болов. Уг нь төрөлд өөрөө мөсгөл битгий ойрын зайдаар битгий байрч хойдөр яваад ажилч. Өшлөө цохоод өшлөө цохоод гой оны шүү өөрөө. Баба тэг даагур өш. Уусч нь хаашаагаараа даагур. Баба харж байгаа. Зүгээр зүгээр өөсгөө жоо хойдөр яв. Өөсгөө. Жоо камера гар. Жоо явж байгаа. Оо гарч ээ. Ээ. Яг наач чи харж байгаа. Аа жоо зайгаа амцчих жоо. Баба гой оноо дуу. Өөрө төрүүлээ. Одоо 30 секунд дотор нөөсгөө. Жаг өөрөө яв. 30 секунд. Ава. Ой, өшлөрөө. Ава. Бити гүүч хаажгаад нөөсгөө харжгаад. Цаг дуусчихсан шүү. Ой, анара, ой, анара. Наач чи ядарсан байна. Хагалжгаад. Ээ, хагалж. Ээ. Наач, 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 жаг өргөсөн. Зүгээр, зүгээр. Даур шүтгэл гаргажгаад, гаргажгаад, гаргажгаад. Ой, гаргажгаад. Гараа явуулаа. Хоп, ава. Тэгээ гараа. Өөсчлөө. Харис кон цаг яв. Сүүлийн хорь. За гараа өрг, зүгээр гараа өрг. Жог бэрдэад байна. Зүгээр. Өөсгөө. Харж байгаа хараа. Доогор өсгсөн харж байгаа. За.